Монгол улсын засгийн газар Богдхан төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг яаралтай горьмоор эхлүүлсэн байна. Ингэснээр Аршаан төртөөнөөс Богдхан уулын урдуур тойрсон төмөр зам Майн төртөөтэй холбогдох юм. Нийтдээ 135.8 км үргэлжлэх 6 зүрлэг 3 өртөө бүхий бүтээн байгуулалт бий болсноор нийслэлийн түгжрэлийг тодорхой хуваар бууруулна гэж үзэж байна. Улаанбаатар хотын төв хэсгээр нийтдээ 35 км урттай төмөр зам дайран өнгөрдөг. Хоногтой хойноос урах чиглэлд 14-16, урдаас хойш чиглэлд 16-18 хос галт тэрэг өнгөрдөг юм а. Үүнээс болж өдөртөө 120-160 минут автомын хөдөлгөөн зогсдог тооцоолол байна. Богдхан төмөр зам ашиглалтанд орвол энэ ачааллыг 57% бууруулна. Нийслэлийн төвчрлийг шийдэхгүй бол 1-2 жилийн дараа гэхэд тэг засалт хийхэд ойрхон байгаа учраас төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг яаралтай горимд шилжүүлсэн гэдгийг Монгол Улсын ерөнхий сайд онцоллоо. Энэхүү төмөр зам ашиглалтанд орсноор дагуул хаяа хотууд хөгжиж, төр хувийн хөвшил аж ахуй нэгжүүд гадаадын хөрөнгө оруулагчдын түнслэл идэвхжиж, цаашид Өмнө Гов, Орхон, Дархан бол Дорнод, Дорногов аймаг хотчих үйл явцыг хурцлсан завгар сэтгэлгээний болон соёлын өөрчлөлт болж чадах юм а. Богдхан төмөр зам ашиглалтанд орсноор Монгол улсын нутаг дэвсгэрийг дамжин хөрш орнууд болон Аз Европын бүс нутагтай холбох эдийн засгийн коридорын хөгжил, түүн дотроо Улаанбаатар төмөр замын тээврийн оролцоо өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхэд томоохон хувь нэмэр болж чадах юм а. Богдхан төмөр зам Төв аймгийн Алтанбулаг, Сэргэлэн сум, Улаанбаатар хотын Багхангай, Хангуул, Сөнгөн Архан дүүргийн газар нутгийг хамарна. Хуам төвлөрсөн суурьшлийн бүсээс Ачаабара, Нүүрс тээврийг холдуулах боломжтой. Энэ нь цаашдын олон томоохон шийдлийн суурь болно гэдгийг хотын дарга хэлсэн юм а. Дагуулад төгссөнөөр өнөөдөр Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын хөгжлийн шин чанга татах Улаанбаатар хотын төмөр зам, автозам, агаарын зам гэсэн 3 замын харилцааг одоо зангилаа болгож, харилцааг одоо дэмжсэн, түүн дээр суурилсан 150-200 мянган манай ард иргэдийн амьдрах нэн таатай юм шин орчин бүрднэ гэж бид бүхэн үзэж байгаа. Богдхан төмөр зам 2 түнэлтэй байхаар 6 төсөв баталсан. Нийтдээ 16.6 км урттай 2 түнэлийг анх удаага барих юм а. Гүйцэтгэгчээр 5 толгой төмөр зам хариуцж ажиллах юм. Анхны тооцоо бол бараг 2.5 орчим их 80 төгрөг гэж ярьжсэн шүү дээ. Тэгээ яг зураг хийгээд гүйцэтгэл хөөгээд ингээ яваад ирэхээр одоогийн байдлаар бол 1.4 орчим их 80. Өөрөөр хэлбэл бид нар 1.1 орчим их 80-ийг хэмцсэн гэсэн үг байхгүй юу? Тэгээд дотоодын компаниуд өөрсдөө хийж байгаа учраас тийм байдлаар явход цаашдаа бол замын өсөлтөд харьцангуй буурнаа гэж ойлгож байна. Бол дэсүү төвчний жанжин штаб Улаанбаатар төмөр замын оролцоог тодорхой олгож энэ бүтээн байгуулалтанд оролцуулах чиглэлийг өгсөн. Үндсэндээ бол их бүтээн байгуулалтын наривчлсан ажлууд бол одоо яг газар шорон наривчлсан ажлууд бол 3 сараас эх оны 3 сараас эхэлж хийгдэх болов. 135 км замын ажил бидний хувьд бол яг төмөр замынхын утгаар бол 70 шорооны болон түнэлээс бусад ажлуудыг бид 2 жилийн хугацаанд барьж дуусгах гэсэн тооцоотой байгаа. 24 онд багтааж бол түнэлээ ашиглалтанд оруулна гэсэн ийм тооцоотой байж байна. Богдхан төмөр замын бүтээн байгуулалтын ажил 3 жилийн хугацаанд хийж дуусгах төлөвлөгөөтэй байна. Төмөр замыг төвшүүлэн Хөшгийн хөндөд тээвэр логистикийн 3 шин терминал байгуулна. Ингэснээр экспорт нэмэгдэж, эдийн засгийн чөлөөт бүс байгуулах суурь бүрдэх юм. Төв аймаг цаашид улсын зэрэглэлтэй хот болон тэлэх боломж бүрднэ гэдгийг засгийн газрын тэргүүн хэлсэн юм а.